хүүхдүүд бол ер нь нэг юм долгилсон, хөвөлдсөн. За тэгээд ялангуяа нэг дээд өнгүүдийг нь одоо ингэж гоё сайн хатгаж өгчөөд донжин гардаг иймэрхүү ийм байгаа. За цагаан сарын шинийн нэг энд бол бас тийм са ха га ха ца ха га ха гэдэг нэг гоё хатгаж байгаа юм шиг, хөвөлзөж байгаа юм шиг. Са ха га ха са ха ри тийм үү? Са ха ри шидэж өгнө. Са ха ри ши ни нэгэн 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 болоод болоод. За ардын дуу бол шүү дээ, хүмүүс цохилт, нугалаа тэд зүйлүүдийг бол хүмүүс янз янз хийх нь бол элбэг байдаг. Тэгэхээр ерөнхий аян дээрээ өөрөө яг ямар чимэглэл хиймээр байна, ард түмэн өөрөө одоо ард түмний дунд зохиогдоо тэгээд өөрөө тэр нь тухайн тухайн хүн дээрээ ингээд баяжаал, зарим газар бол илүү мөлгөр болоод, зарим газар бол илүү хөгжөөл, илүү их цохилт мохилт хийгээл ингээд л явчихсан дууг бол ардын дуу гэдэг штэ. За тэгээд болоод ирвэлдэ ирвэлдэ хо. За ирлээ дээ гэж бас энэ дээр тэгж хэлсэн байна. За ирвэдэ ч гэж бас хэлсэн байна. Ирвэдэ хо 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 хо. Аха. За тэгээд энэ нөгөө нэг цохилт хаялгуудыг олон удаа давтаад гоё юм цэмбэгэр нямбай хийвэл илүү гоё шүү. За. За тэгээд цагаан. За энэ дээр нэг юм байдаг. Эмэгтэйчүүд ца, эрэгтэйчүүд ч адилхан. Ца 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 ингэж хийвэл бас гоё. Цагаан цагаан ца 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 гэж хийж байгаа биз? Аха. Цагаан хэсгийг. За ингэнгүүт та хэд дээд өнгө гарахгүй гэж өмнө битгий тэгээрэй манайхаа. Дээд өнгийг яаж гаргах вэ гэхээр биш үү, дээшлэх тусмаа за дээд өнгө гаргахад би аягүй гоё уран маш гоё ингэж шийшэг гээд өөрийгөө бэлддэг. Тэгэхгүй болохоор дээд өнгө гарах гэдэг минийх гарахгүй штэ. За тэгж чад багшид гарахгүй ингээ хэлчихье гэж ингээд өөрөө ингээ хаал тэгээд гарахгүй штэ манайхаа.